нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийг одоо анхны хэлэлцүүлгийг хийж байгаатай холбогдуулж миний гол онцлцоо зүйл ер нь бол цаашдаа энэ нийслэлийн иргэдийн оролцоог яаж хангах вэ? Ялангуяа одоо энэ нийслэл хотны нийслэлийн иргэдийн төлөөлөгчийн хурлаас баталсан дүрмтэй байна гэдэг байгаа тийм. Тэгэхээр энэ одоо энэ дүрм дээрээ иргэдийнхээ оролцоог өмнө нь баталгаасаа өмнө яаж одоо санал асуулга оруулж өгсөн бэ? А нөгөө талаар бол энэ иргэдийнхээ эрүүл аюулгүй орчинд бүрдүүлэхэд тэндээс одоо энэ иргэдийнхээ оролцоог яаж хангах тал дээр одоо саналууд тодорхой саналууд оруулсноо гэдэг дээр асуугаад байгаа. Хаян гуру. За ганц зэрэг хөш. Хаян гуру. 81 юм байна. За 81. За санчм гүшүүний асуултанд хариулъя. Ер нь бол манай энэ үндсэн хууль за нутгийн дэвсгэрийн нэгжийн хуулийн ерөнхий гол санаа бол иргэдийг орн нутгийг удирдах үйл хэрэгт оролцуулах шууд болон төлөөллийн зарчмаар арчлын зарчмаар оролцуулах энэ механизмыг л яаж хангах вэ гэдэг энд нэгэн төлхөө чиглэж байгаа юм хуулиуд л да. Тэгээ энэ хуулиудын үргэлжил болоод нийслэл Улаанбаатар хотын хуулийн төсөл орж ирж байгаа. Тэгэхээр тодорхой асуудлаар жишээлх юм бол нийслэл хотын төлөвлөлтийн асуудлаар жишээлх юм бол нийслэл хотын одоо дүрм тэгээд тодорхой нийгмийн харилцааг зохицуулсан ийм асуудлаар иргэдийг яаж оролцуулах вэ гэдэг юм. Тэгэхээр нэг талаас бол иргэн өөрөө санаачлаад оролцох тэр эрх боломжууд бол нутгийн дэвсгэрийн нэгжийн хууль тэр энэ хуулийн 31-р зүйл дээр маш тодорхой заасан байгаа юм. Нэг удаагийн шийдвэр санаачлах, асуудал санаачлах, хэмжээний акт санаачлах гэд энэ заалтууд орцсон байж байгаа. Тэгэхээр энэ механизмууд бол нэгдүгээрт үйлчлэнэ гэж ингэж харж байгаа. Хоёрдугаарт бол юу гэхээр энэ захиргааны хэмжээний акт мөн удаан хугацаанд одоо хэрэгжих энэ төлөвлөлтийг батлахад одоо захиргааны шийдвэрийг батлахад иргэдийг оролцуулах тэр механизмыг хангах захиргааны үүрэг юу байх юм бэ гэдэг ийм асуудал байна. Энэ дээр бол захиргааны ерөнхий хуулийн бас механизмууд энэ нийслэл Улаанбаатар хотын хуультай давхар хамтдаа хэрэгжнэ гэж ингэж ойлгож байгаа. Тийм учраас ажлын хэсэг байнгын хорон дээр захиргааны ерөнхий хуулийн 61, 62 гэсэн энэ зүйлүүдийг нэгдүгээр тодтогдож байгаа. Хоёрдугаар нэгжийн хуулийн 31-р зүйлийг мөн тодтогдож байгаа. Нэг ийм зүйлүүд байгаа юм аа. Ер нь бол дүрмтэй холбоотой асуудлаар бол бид нөгөө талаасаа бол юу гэж харсан бэ гэхээр ингэж тооцоход